Идэвх чармайлт, чин хүсэл тэмүүллийг амьдрал үргэлж боломжоор шагнаж урамшуулдаг. Энэ хавар ерөнхий боловсролын сургуулиа төгсөх охид хөвгүү та бүхэнд багш бэлтгэж ирсэн ууган сургууль Монгол Улсын боловсролын их сургуульд элсэн суралцах тал бүрийн хөнгөлөлт дэмжлэг болгох радио конкурс уралдаанд нэвтрүүлэг анхны дугаараа 2 дугаар сард эхлэх гэж байна. Уралдаанд нэвтрүүлгийн ялагч болсноор та бүхэнд хүсэл сэтгэл эзэмдсэн нандин сайхан мэргэжлийнхээ хаалгаар урам зоригтой алхан орох таатай боломж бүрднэ. Монголын үндэсний олон нийтийн радио Монгол Улсын боловсролын их сургуультай хамтран хэрэгжүүлэх радио конкурс уралдаанд нэвтрүүлэгт идэвхтэй оролцоорой. Монголын үндэсний олон нийтийн радио хүүхд залуучуудын редакц. Мэдээлэл утасны дугаар 99 16 30 36. Радио конкурсын цахим хуудасд орж илүү дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. Монгол Улсын гавьяат багш Мижид Оржийн Цэрэн ханд. Боловсролын их сургууль манай Монголын үндэсний радио хоёрын хамтран багш мэргэжил сонирхолтой хүүхдүүдийг шалгаруулж сургах гэж байгаа, тэд нарыг тэтгэж дэмжиж байгаа. Монголд сайн багш нар бэлтгэхийн төлөө маш өндөр санаачлаг гаргаж байгаа. Энэ явдлыг одоо Ахмад багшийн хувьд маш их талархан дэмжиж баярлаж байна. Би энэ багшийнхаа ажлыг хийгээд 54 дахь жилдээ болж байна. Дандаа сайн багшийн төлөө бодож, сайн багшийг бэлтгэх юмсан, сайн багш үнэхээр их хэрэгцээтэй байна гэдгийг бүр мах ясаараа мэдэрсэн ийм багшгөө. Багш гээд диплом аваад хичээлээ заагаад сайнчгүй муучгүй ингээ яваад байдаг багш бол өнөөдөр чухал биш байна. Хүүхдтэй маш сайн ажиллаж чаддаг ийм багш өнөөдөр хэрэгтэй байна. Нийгмийн энэ том хэрэгцээнд тулгуурласан энэ том санаачлагтай ажил бол Монгол улсын боловсролын хөгжилд үнэтэй хувь нэмэр оруулж сайн багш нар олноор төрөн гарна гэж би найдаж байна.